Манай улс нэмэгдсэн өртгийн албан татварын хууль хэрэгжиж эхлээд 6 жил болсон байна. Аж ахуй нэгж худалдаа үйлчилгээний газрууд иргэдийн төлбөр төлсөн баримтыг заавал олгох үүргийг хуулиар хүлээдгээ. Ингээвч зарим зах худалдааны газруудын 40 орчим хувь нь төлбөрийн баримт олгохгүй зөрчил гарсаар байгаа юм байна. Мөрөөр үйлчлэхэд ийм баримт олгож ийн худалдаа болтыг гэдэг олгодгүй шүү дээ. Ер нь л аа гэдэг. Гэхдээ энэ дээрээс угаасаа өгдгөө болохоор нөгөө нэг нийтийн тим хөвшил болсон гэх юм уу? Тим болохоор ер нь аа юм аа гэж энэ хилдэгөө тэгээд за угаасаа өгдгөм чи ингээл тэгэл арих. Нөгөө мөнгөө зарж авч байгаа болохоор ер нь бол их хэмжээний буцаа олголт орж ирэх юмтай болохоор тэгээд энийг ер нь авмар л санагтаад байдаг байхгүй юу? Будалтай үйлчлэгээ эрхлэгчдийн талбай түрээслэх гэрээнд заавал төлбөрийн баримт олгодог байх заалтыг түрээслүүлэгч оруулж өгөх нь чухал байна. Энэ нь хуулийн хэрэгжилт тэг шалгалгүй үйлчлэхэд хөшүүрэг болно гэж албаны их сурвалж хэллээ. Хинэн татвар төлөөд хинэн татвар төлдөг юм бэ? Жишээлбэл нөөтийн баримт олгож байгаа байгууллагууд бол үн шударгаар одоо тайлан тооцоо мэдээлэл гаргаа явдаг. Гэтэл нөөтийн баримт өгдөггүй хэсэг нь бол мөнгө завшиж байна гэж үздэг. Энэ нь өөрөө тухайн салбар дахь зах зээл дэх өрсөлдөөн шууд нөлөөлдөг. Тийм учраас шударга бусдаар хэл шинэлэг газрын дээр хяналт тавьж ажиллах ёстой гэдэг нэг юм гомдол байна. Нөгөөх нь бол хэрэглэгчтэй сэрж байгаа гомдол буюу нөөтийн баримт юу гэсэн олохгүй байна аа, өгөхгүй байна аа гэдэг ийм гомдлууд үүдэг. За хэрэглэгчтэй сэрж байгаа гомдлыг бол бид нар татварын байгууллага шилжүүлж байгаа. Түрээслэүлэгч этгээдээс түрээслэгч этгээтэй хийсэн гэрээн дээрээ төлбөрийн баримтыг олгодог байх. Заавал олгодог байх, олгож хэвшүүлэх. За хэрвээ олохгүй байх юм бол түрээсийн гэрээг цуслах гэрээний үүргийн биелэлтээр түрээсийн гэрээг цуслах хүртэл арга хэмжээ авч ажиллана уу гэдэг байдлаар бид нэр одоо бүх зах худалдааны төвүүдийн удирдлагуудад мэдээлэл хүргүүлсэн. Мөн одоо газар дээр нь очиж шалгалт хийдэг манай татвар болсон байцагчид тэгээд шаардлага хүргүүлж зөрчлийг арилгуулж ажиллаж байгаа. Иргэд худалдан авсан ямар ч бараа бүтээгдэхүүнийхээ үнийн дүнгийн 10.2% буцаан олголтоор авч олно. Бараа болон бэлэн хувцсны үнийн дүнг хүнсний бүтээгдэхүүнтэй харьцуулахад өндөр. Тийм учраас томоохон зах худалдааны төвүүд төлбөрийн баримтаа өгөөд хэвшчихвэл буцаан олголтоор ахиу мөнгө авах боломж иргэдэд бий болох юм байна.